За миний хувьд яг энэ тухайн асуудал дээр бол зарчмын зөрүүтэй санал гаргаад байгаамаа. Тэгээд яагаад ер нь энэ саналыг ингээд хэлээд байгаа юм бэ гэхээр би бас гамболд гişüüнтэй бол санал нэгвэнэ. Энэ ахаад би энэ гişüüдтэй хэлэхэд шин сэргэлтийн бодлого энэ хөдөөний одоо сэргэлт тийм ээ хөдөөгийн сэргэлт энэ боомтын сэргэлт одоо тийм эрчим хүчний их усрыг нэмэгдүүлэх одоо энэ том агуулгын бодлогыг бол миний хувьд бол дэмжиж байгааг бол би илэрхийлээд байгаа. А энэ том бодлоготой зэрэгцээд өнөөдөр Улаанбаатар хотод түүхийн нүүрсний утаа үйлдвэрлэх бодлого давхар орж ирээд байгааг би эсэргүүцээд байгаа байхгүй юу? Тэгээ надад бол ямар нэгэн ашиг сонирхол бол байхгүй. Тэгээ энэ ашиг сонирхол дээр тулгуурлаж би бас угаасаа байр сууриач илэрхийлдэггүй. Ер нь бол энэ бол зарчмын асуудал. Бид нар өнөөдөр мөнгө олж болно. А гэхдээ ард иргэдийнхээ эрүүл мэндийг одоо хорлож тийм ээ мөнгө олж болохгүй гэдгийг бол би бас одоо хатуу хэлмээр байна. Өнөөдөр Монгол улсад агаарын бохирдлоор шалтгаалаад жилд дунджаар 40,000 гаруй хүн насорж байна. Харвалт зүрх судасны өвчин уушгины хавдар амьсгалын замын өвчний шалтгаан болж байгаа. Тэгээ энэ уушгины хатгалгаар насорж байгаа хүүхдүүдийн дийлэнх нь өнөөдөр агаарын бохирдлоос үүдэлтэй гэж байгаа. 100,000 хүн дутмын нэг өнөөдөр дутамд ноогдох агаарын бохирдлоор шалтгаалсан нас баралтын тоо бол өнөөдөр дэлхий дээр өнөөдөр бид нар дунджаас 1.4 дахин их байгаа. Тэгэхээр бодит байдал ийм л одоо ноцтой нөхцөл байдал байгаад байна шүү дээ. Тийм учраас энэ нийслэлийн одоо ард иргэдийн аюулгүй одоо орчинд амьдрах эрхийг бид нар хангуулах одоо ийм л одоо эрх ашиг байна л гэж бол миний хувьд бол одоо байр сууриа илэрхийлээд байгаа. Тэгээд хэрэв бэжтэй тийм ээ гişüüдээ анхааралтай энэ дээр бас ингээд анхаарат өгөөч. Энэ чигээрээ батлагдах юм бол өнөөдөр Монгол улсын хувьд олон улсын гэрээ конвенцийн одоо шийдвэрээс буцаж байгаа ийм одоо шийдвэр болж байгаа маань нэгт. За хоёрт төрөөс өнөөг хүртэл агаар одоо энэ орчны бохирдлыг бууруулахад зарцуулсан хөрөнгө хэрэгжүүлсэн мөнгө үр дүн ерөөс огт үр дүнгүй болж байгаа маа. А гуравт нийслэлийн иргэд хүүхдүүдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх зөрчигдөж агаарын бохирдлоос үүсэх юм насралт архаг өвчлөл бол өнөөдөр гамшигын түвшинд гүнзгийрэх ийм нөхцөл байдалтай байгаа маа. Тимээс энэ нийслэл шинд одоо баригдах чагаад дулааны их үүсвэрт миний одоо санал бол маш энгийн байгаа даа. Түүхийн нүүрс ашиглахгүй байхыг л зориод байгаа юм шүү дээ. Тэгэд энэ түүхийн нүүрс ашиглахгүй хот хөдөөгийн ялхамжтай байдлаар технологийн хувь дэвшилтэд байгаль орчин ард иргэдтэй ээлтэй байдлаар шийдэх нөхцөлийг л оруулж ирэх хэрэгтэй байгаамаа. Тийм ч учраас би энийг хуй санаачлагчд одоо тээ ингээ буцаагаад арайч эрчим хүчний яам жоохон бодлоготой бодлого шинжлэх ухаан чар технологитой шийдэлтэй ингэж одоо оруулж ирээч ээ. Ичмээр юм аа. Тэгэ гişüüд та бүгд маань ч гэсэн бас энэ дээр анхааралтай хандаж энэ хуй санаачлалд буцааж тэгээ байнгын хорооны дэмжигдээгүй саналыг та нарыг дэмжиж өхийг хүсэж байна. Энэ тэглээгээд одоо унж байгаа асуудал биш шүү дээ. Буцаал одоо тэ энэ ахаад одоо тодорхой хэмжээгээр ялхамжтай байдлаар шийдэлтэйгээр оруулж ирээч л гэсэн асуудал. Тэрнээс түүхийн нүүрсийг одоо тэ нүүрсээр утаа үйлдвэрлэе чэ гэдэг асуудлыг л битгий оруулж ирээч л гэдэг асуудал шүү дээ. Тэгэхээр энэ дэмжигдээгүй саналыг та бүгдээс дэмжиж өгөөч гэж хүсэж байна. Баярлалаа.